Хүүхдүүдээ багш нь та нарт өнөөдөр шиприйзээр ууцаг онцоор хичээлийг заах чинь хичээлээ анхааралтай үзээрэй. Энэ юу вэ, хүүхдүүдээ? Шиприз. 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 Ингэж татвал соруулдаг. Ингэж түлхвэл сорсон зүйлийг шахаж гаргадаг. За, бүгдээрээ соруулж үзье. Сайн хараарай. Татахаар ус сорогдож байна. Шахахаар сорсон ус маань шахаж гарч байна. За, сараа нь хийгээд үзээрэй. За, шипризээ зөв бариарай. За, тас нь. За. Сайн байна. Дахиад хийгээрэй. За, багш нь зөв болгоод өгье. Гараа тавьж гэж байгаа. За. Сайн байна. Дахиад хийгээд үзээрэй. Сайн байна. За, дахиад үзээрэй. Бүх усыг соруулж дуустал шахах юм. За, багш нь ингээд өгье. Энднийхээ соруулаарай. Шахаарай. За, дахиад. За, жоохон. За, сайн байна. Хэрэглэсэн зүйлээ арчаад байранд нь буцааж тавиарай. Хичээлээ идэвхтэй үзсэн хүүхдүүддээ баярлалаа..